Хараа. Энэ жилийн плей тайм нь хоёулаа их тавиад байгаа гэж дамжуу штэ. Гэж гарахгүй бол төгсчихдэг байхгүй. Аа, түр жил бүр амар өгсөн тий. Гэхдээ бүр амар догтлоод байна тий хараа. Хараа чи уурлаад байгаа юм уу? Уурлаагүй. Гомдсон юм уу? Гомдоогүй. Яасан бэ? Яачгүй. За яасан бэ? Тавина. Сая бүр дугаа ураагаад надтай юу ч дуурахгүй байна. Уурлцсан юм уу? Гомдсон юм уу гэхээр үгүй гэв. Яана. Сая би бүр нэг гарын бэрчсэн чи миний гараас ингээ гараа татцсан. Яана. Чамаа нөгөө нүцгэн залуучуудын аккаунтыг дагсан гэж мэдсэн юм шүү. За чим сарайч тийм юм. Гомдохгүй хаа. Эсвэл чамаа өчтөр экстэг олноч мэдсэн юм болов уу? За чим сарайч мэдхгүй хаа. Яасан бэ? Чи нөгөө намайг экстэг онсон гэж болоод байгаа юм уу? Чи экстэг онсон юм уу? Э? Экстэг онсон юм уу? За. Хөөе, блэй тайм аягийнхаа бэлтгэл мэлтгэлийг хангасна уу? Хөөе, яаж тийм бол. Мань олчтой бэлэн. Очоо 4 хоног гэсэн. Хаа саа гэлдэх хүү аа? Би блэй тайм руу явахгүй. Яасан? Тэр хоолнд гомдсон. X-тэйг өчтөр хонсон ч гэнаа. Ойлгохгүй. Чи ил буруу ойлгочиход байгаа юм шүү. Хулан улан тэгэхээр хүн биш те. Ха? Амьдрал чинь энийгээ сайхан ойлгоод явчих хэрэгтэй байдж шин. Би ч гэсэн одоо ингэ X-тэйг гимгүү сайхан. За дэрж явах вэ? Чи өчтөр X-тэйг хонсон гэж те. Ха? Дугаа алах шүү. Алах шүү чи. Чи хоноо юу сте? Энд хонсон шít. Гэмгүүл сайхан найз уу шүү дээ. Байна уу? Байна. Өнөөрөө уулзчих нөгөөдгөө нэхэх үү? Өнөөрөө юу? Заа заа. За, төлөөрөө уулзъя за. Тэгээ далайхтай хоноо л үз. Тань ах мэдгүй л байгаа ч дээ. Яс юм. Чи өчтөр писинд олно гэж хулантай хонсон юм уу? Писинд л хонсон шүү дээ. Чи ганцаараа тоглоно гэж хэлээ үстэй. Гэхдээ тэгээ ганцаараа тоглоод гэсэн шал мангар шүү дээ. Чи муухай. Би ч юм гомдлоо. Бас саллаа за. Уган писинд л хонсон шүү дээ. Улантай л болох ус. Дээш хүрээ дээр ирээ. Аха. Чи голдоо юу хийгээд байгаа юм бэ? Явлаа. Хоорондоод явах юм. Одох. Чам дот чи байгаас тий. Байж байж байж. Иш ари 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 ари. Далаа онсон. Хаа дүүрэн рүү үгүй далаа. Ийм бүр бүр айн голлаа цай. Чи зүгээр надад яга уурсан хэлчих болохгүй юм уу? Би плей тайм зөрүүл чил чихвч авчих чи яаж шилний сандалн дээр майк юм сүмсч чадчихна. Чи ийм их юмнаас болоо уурлаад гэсэн юм уу? Хэлээч би тийгтэй зарцсан. Юу яриад байгаа юм бэ? Эний чи ингээд тайлаад хайчиж болох байхт чи ийм их юм дээр уурлаад тийгтэй зараад тахтай яах вэ? Одоо тэгээ яах юм? За за хоёулаа дахиад авчи. Одоо ахиж ийм дээр уурлахгүй шүү. За юу? За хоёулаа явъя. За. Энэ бол Play Time-ийн тийгт авчаад өгье. Хосуутын гонигт түүх билээ. Хэрвээ та тикет авч амжаагүй бас хямдхан тикет авахыг хүсэж байгаа бол жихэн нашин ойртуулаарай. Shopee-ийн менэс 100-аас 129 мянган төгрөгийн тодалтын авалт хийвэл та 100 мянган төгрөг, 200 мянгаас дээш худалдан авалт хийвэл 200 мянган төгрөгийн хөнгөлөлт эдэлж болно. Бүр гоёны эм банкар худалдан авалт хийвэл 20% хөнгөлөлттэй. Тэгэхээр та эдгээрийг хослуулах чадвал 320 мянган төгрөгөөр тикет авч чадах нь.